Улсын ерөнхий сайд Оюутан Орон нутагт ажиллаад ирлээ. Ерөнхий сайдын тарайлангийн бүс Дархуу, Сэлэнг аймагт ажилласан талаарх тоймыг одоо хүргэе. Энэ жил манай улс 530 мянган гаруйгаа талбай тарайлалт хийнэ. Үүнээс 10 орчим мянган талбайд хүнсний ногоо тарайлахаар бэлтгэж байна. Энэ жил хаврын ухтал чиг сайн байгаад шөндөө хүүтэй хонож үрсэлгээ хийх хугацаа хойшилж байгааг тарайланчид хэлж байгаа юм а. Дархуул аймгийн Орхон сумын тарайланчид манай улсын хүнсний ногооны хэрэглээний 10 гаруй хувийг дангаараа хангадаг тус сумын хэмжээнд жил бүр 1000 орчим га талбайд хүнсний ногоо тарайлж байна. Газар тарайлангийн 2 сумдаа бол тэнгэрийн дундаа хийх байгуулахын зүгт юм гээд ийм саналыг оруулж байгаа. За 3 дахь нь бол бүрэн асфальт механикчсан төрөлжсөн зорийг энэ 3-ыг бид нар улсын ерөнхий сайд хүнсний ногоо тарайланчдаа уулзах үед тэд хэд хэдэн хүсэл тавьсан. Хамгийн ихэнд ногоо хадгалах зоор хэрэгтэй байгааг хэлж байла. Намрын хідэн сар амжиж хүнсний ногоогоо борлуулахгүй бол нэг жилийн хөдөлмөр үнэгүйдэж үлддэг. Өрхийн тарайланчид цаг хугацааны хязгаартай хямд үнээр хүнсний ногоогоо борлуулж байна. Тиймээс ногоочд зориулсан баг хүүтэй зээл гаргаж болох талаар ч мөн лавлаж байсан юм а. Эндээс чинь охоос чинь явах чинь дундаа эндээс чинь машинтай хүмүүс очиж барсын зэждэ байж гүн. Тэгтэр бас нэг бараг 100 гаруй мянган 100 төгрөг нэмэж байгаа. Тэгээд багсаас шахаад гараад дэлгүүлөө хэрэгсэл дэлгүүлөө орно. Дэлгүүлөөс хэрэгсэл очихдээ чинь 2 3 шат ингэ дамж үнийн мэдээд байгаа байхгүй. За би одоо 15 гаад нөгөө тавьж байна. Та хэд нүргийн зээлтэй? А би одоо сая 40 сая төгрөгийн зээлтэй байгаа. Тэгээд зээл хэлж амжиж байна. Яаж? Баяр нь бол тэгэл нэлен чартаж ижил төлнө шүү дээ. Луу манжин гэхэд бол одоо хасах тал руугаа хадгалж яддаг. А байцаа энтрэж мод сэрүүн бас хасах тал руугаа. А төмс хүмүүсийн чинь бол нэмэг тал руугаа хасах руу орлуулдаг учраас тийм төрөлдсөн зорины асуудал бол дорхомтл энэ чухал хэрэгтэй байна. Ногоочдын ихэнх нь банкнаас өндөр хүүтэй зээл авч эргэлтийн хөрөнгөө нөхөж байна. Тэгээд зүгээр дэмжлэг гэдэг байдлаар амлаад орхих биш, нилээдгүй том хэмжээний дэмжлэгүүд яг энэ бас нутагт л хийгдэн. А тэр нь зөвхөн одоо таад дэмжих гээд байгаа даа биш. Монголыг хилүү одоо хүнсний үед баталгаатай их хүсвэрт олсолох цаашлаад хүнсний экспортыг гаргах юм эдийн засгийн том чиглэл байгаа учраас энэ дээр нэлээд тийм томоохон арга хэмжээ авсан таад маань бэлэн байж бэлтгэл ажиллагаа анхын зүйтэй. Засгийн газраас дундаж давхрахыг дэмжих хөтөлбөрийг боловсруулад байна. Энэ ажлын хүрээнд Сэлэнг аймгийн Зүүн Бүрэн сумын Охинтойн талд 2760 га талбайд услахааны систем шинээр байгуулж хүнсний ногоо тариалах төслийг боловсруулжээ. Охинтойн тал нь манай улсын хамгийн их усны нөөцтэй газар. Энд бүх төрлийн хүнсний ногоо тариалахаас гадна жимс жимсгний аж ахуйгч хөтлөх боломжтой юм а. Эхний удаад услахааны системд зориулж 5 сая 600 гаруй сая долларыг Азийн хөгжлийн банктай хамтран шийдвэрлсэн Улаанбаатар хотын зарим иргэдийг энд ирж ногоо тарихыг Монгол улсын ерөнхий сайд уриалж байла. Энэ бол яг одоо хамгийн гол нь усны том нөөц байна гэдэг утгаараа услахаатай засгийн газрын бодлого юм наа. Хүнс нарийн ногооны иргэдийн амжиргааг дээшлүүлэх хүн амын бодлогыг хотоос төвд наашин төвлөрүүлнэ. Хүнсний ногоо тарихад хамгийн тохиромжтой нь хамгийн тохиромжтой гэдэг. Хэрвээ одоо иргэд маань одоо Улаанбаатар хотыг орхиод ялангуяа одоо гэр оролд амьдарч байгаа иргэд маань наашаага ирээ гэвэл биднэрийн хувьд засгийн газраас хөнгөлтэй зээл өгнө гэж. А энд ч бас бид нар одоо эзэмших боломжтой талбайг нөгөн. За тэгээд дэмжин. А энд ч ирж сурших тед үтц золон босад асуудлуудыг нь шийдвэрлэн. За энд ч магадгүй хаус хороол барья гэвэл бид нар ипотекийн зээлийг нөгөн. Тэгэхээр одоо хотод тэнцээ ингээд төгжрэл донд байж хаар энэ үрчрээд одоо нарийн ногоо тариад тийм бас нийслэлчүүдэд уриалж байна. Ийм байдлаар үүд ингээд бүх зүйлүүдийг ингээд уйлтуулъя гэж байгаа юм. Газар тариалангийн бүс нутгад зөвхөн эрчимдсэн мал аж ахуйг л хөгжүүлэхийг дэмжинэ. Тарийн талбайн дэргэд бэлчээрийн малыг байлгах боломжгүй. Энэ талаар манай улс олон жил ярьж байна. Жиг тоглол бол одоо Монгол үнэнээс бол нэг даруй 10 гаруй килограммаар илүү жинтэй төрдөг. Тэрүүгээрээ дагаад одоо шүдлэн насан дээр ирэхлээр нэг ямар ч байсан 40-50 кг илүү мах өгдөг тийм ээ. 40-50 кг мах өнөөдрийн зах зээлийн аншаар бодох юм бол та нар бодоод үзэхгүй 40 кг мах за нэг 10 сая төгрөгөөр бодоход 400 сая төгрөгөөр илүү тэр малчин хүн борлуулалт хийнэ гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр хоёр малын оронд одоо нэг хэдэн хоны оронд хоёр юм уу хэдэн юм үнэтэй байх. Тэгээ тэрнээс илүү чанартай илүү таваарлаг шин чанартай илүү малтай байх юм бол нөгөө малын нөгөө хит их нөгөө өсөлт тийм ээ. Тэгээд нэг цэг дээр олон их төвлөрөлт бол саарах тийм боломжтой гэж үзэж байна. Махны чиглэлийн үхэр өсгөх энэ пермиг 2015 онд байгуулж сэлэнг үйлдвэрийн үхрийн генийг хамгаалах грипорт үйлдвэрээр сайжруулан ашиг шимийн үзүүлэлтүүдийг дээшлүүлэх ажлыг хийж байна. Грипорт үйлдвэрийн тугал төрхтөө 28-аас 34 кг нас бийнд хүрсэн эр үхрийн амьдын жин 1 тонд хүрдэг байна. Бэлчээрийн Монгол үхэртэй харьцуулахад махны гарц 2-3 дахин илүү юм а.
Одоо ингээд нөгөө стекний ч юм уу мах одоо ажлаа урд төршүүлж юм уу хой төршүүлж юм уу экспорт нь гарах боллоо гэхэд яг манай мал одоо өнөөдөр тоон өрөхгүй. Тооны хувьд боломжгүй. Өнөөдөр Максин Гамбагийн Бургер Кинг ресторан хятадаас мах авч байгаа шүү. Та боддоо. Бургер дотор зүгээр машинтсан л мах байдаг шүү. Нэг тийм ухаантай гоё юм тэр стейк мэкний мах биш шүү. Гэтэл тэрний нөгөө доктортой нөх ханган нийлүүлэлт нь байдгүй учраас тэд нар бидэртэй ажиллахгүй байх. Хаа байсан Америкаас, хаа байсан одоо Шинзландаас одоо мах худалдаж авдаг. Өргөн одоо том зах зээл хажууд байж байна. За энэ нь өөрөө юу гэсэн үг гэхээр мал гарлуулслын одоо сертификаттай байх хэрэгтэй. А мал өөрөө маш өндөр түвшний вакцинжуулалттай байх хэрэгтэй. Удмын сан хамгаалагдсан байх хэрэгтэй. За мөн одоо ямар нэгэн байдлаар антибиотик ч юм уу одоо эм тариа хэрэглээгүй гэдэг энэ бүх зүйлүүд маш тодорхой байж ийж бид нар дэлхийд одоо нэг хүнд ногдох малын тоогоор дэлхийд нэг жагсдаг энэ давуу талаа гаргана. Хүнсний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхийн тулд цогц тууштай бодлох хэрэгтэй байгааг ерөнхий сайд онцолж байлаа. Хөдөө аж ахуйн салбар нь олон хүний ажлын байраар хангаж нийгмийн дундаж давхрын орлогыг нэмэгдүүлэхэд хамгийн чухал салбар юм аа. Өнөөдөр үндэсний мод тарих өдөр. Энэ өдрөөр байгаль